Амьтдын тухай сонирхолтой баримтууд. Аргал хонь. Монгол орны чимэг улсын сүрж авахлант сайхан амьтдын нэг болох аргал хоньны эрийн угалц, эмийн аргал үр төлийн хург гэдэг. Уг амьтны дунджаар 10-15 насалдаг бөгөөд зөвхөн дассан газрын хаалд өвс ургамлаар хооллолдог. Хурд хүчтэй, хүдэр чирэг, 2 метр хүртэлх биеийн урттай уг амьтан нас нэмэх бүрт нурууных нь үс бууралтаж, тод цагаан өнгөтэй болдог. Угалзууд эврээрэ мөргөлдөн хүчээ үзэж, өөрсдийн бяр чадлыг бусад харуулдаг. Мөн сүрлэг том, угалзарсан эврийн бууны сумч нэвтэлж дээлхгүй. Аргал хонь аюулаас зүхтахдаа батасаад ихтэй өндөр уулын оргилөөд мацдаг нь түүнийг их дайчин амтан гэдгийг илтгэн. Зэрлэг хонь болох аргал нь хадны сүг зургууд дээр дүрслэгдэн үлдсэн байдаг. Түүнчлэн дэлхийн нийтэд аргал хэмээн монгол нэрчлэр бүртгэгдэж олон төрөл зүйл хоньнуудын хаанаар өргөмжлөгдсөн. Уг амтны сүргээр амьдардаг учир үржлийн үедээ олноор нэг дор цуглардаг нь гайхамшигт үзэгдэл юм. Түүнчлэн хээлсэн аргад төлөх үедээ аль болох бусдаасаа зүгтааж ганцаараа төллөөд 4 сарын дараа сүрхтэйг нийлдэг. Мөн хургалсан үедээ илүү сонор сэрэмжтэй болж өөрийн эдэж тэжээлийг багасхан төлдөө бийдан амьдрах аргын зааж сургаж угаад 5-6 сартайд нь сүргээсээ явуулдаг. Монголчууд эрт дээр үеэс аргад араасаа авцаатай хэмээн хэлэлцдэг байсан. Энэ нь аргал хоньны хэл хар өнгөтэй учраас амийн бүрдэгбэл хараал дагуулна гэж үздэгтэй холбоотой. Аргал хоньны амьдрах орчноо өөрөө бий болгодог экологийн өндөр ач холбогдолтой. Тухайлбал, эддэг өвс ургамлынхаа үрийг газар тарааж цацдаг нь өвс ургамлын ургалтанд сайнаар нөлөөлдөг. Цаг агаарын хатуу ширүүн уур амьсгалыг давн амьдардаг аргал хоньны хууль бус ан агнуураас болж хүйтэн бүрийн хошуунд амьрөвдөж, тоо толгой нь томсдож байна. Түүнчлэн аргал хоньны эдэжлэн нутагших орон зайд хотойд ойрхон буусны улмаас балчир хургнууд нь гэрийн нохойд бариулах нь элбэг тохиолдсоор байгаа. Монгол улсын удаан амд ховор амтан гэсэн ангиллаар бүртгэгдсэн бүс нутгийн хэмжээнд устж болзошгүй аргал хоньыг хууль бусаар агнасан тохиолдолд эрүүгийн хуулийн 24-5 зааснаар 40 сая хүртэлх төгрөгөөр торгох эсвэл 1-5 жилийн хорих ял эдлүүлнэ. Та аргал хоньны талаарх сонирхолтой мэдээллийг дэлгэрүүлэн судалж, энэ талаар үр хүүхдэд таниулан мэдүүлж, бусдад түгээн ан амьдтай хайрлан хамгаалахад өөрсдийн хувь нэмрийг оруулаарай. Зэрлэг амьдтай хайрлая.